Ба хүүхдийн хоол молон бас. За миний дээр. Тос хэрэггүй. Манайхан нөгөө борцог нөгөө хуушур мушрын тос нь живүүлж ивэл идэж штэ. Тэг ямар чадлага байна. Яагаад? Ямар чадлага? Гой үнтэй тосыг маш нэмгэн тавьж хагаад хуушураа энэ дээр ингээ хайрчих бол. Доторх нь болохгүй штэ. Болохгүй яа тийм. Баг гал дээр хилдэ. Заавал пис пас хийлгээл гацар мацара төлөөл нэг. Оргонго хийлээ. Хүлэглөө. Аа. Ой. Заавал пис пас хийлгээл гацар мацара төлөөл нэг. Заавал пис пас хийлгээл гацар мацара төлөөл нэг. Энд ихтэй бас их амар ажил биш вэ шүү. Хатуухан. Энэ. Оо наач биш вэ? Sorry. Оо. Би ч ана буруу юу өгч чинь. Гарны хүч их шаардлага. Харсан ч нэг сонь царамуутай гараад их энэ. Энд чинь нөгөө нэг. А тийм. Хүл бүлийнхаа юг өрдөг юм би андуурч байгаа. It was at this moment that he knew. He fucked up. Утгын шүү, утгын шүү. Зөөлөн утгын шүү. Утгын мастер. Утгын мастер утгын шүү. Хүүе чиний хотохгүй яасан бэ? Та яа стори хийж гинүү? Аа одоо нэг шин дэлхийн хүмүүс чинь ингээд хоол идэхээс өмнө зураг авдаг болсон. Нэмэн дэлгэдэг гэдэг. Толгойн нэр. Ээлжээ тэр.